би та бүхэндээ шинэ үгийн хичээл YouTube утасаараа нэмэлт хичээл болгон оруулахар шийдлээ. За өнөөдрийн шинэ үгнүүд маань бол уух зүйлүүдийн талаар байгаа. За тэгтээ эдгээр үгнүүдийг бол та нар бүгдээрээ мэднэ. Англи үгтэй адилхан тэгээд ерөнхийдөө бол за иймэрхүү үгнүүд байдаг. Уух зүйлийн нэрсүүд энэ дээр байна тийм үү? За тэгэхээр энэ хүү уух зүйлийн нэрсүүдийг та бүхэн нэгэнд мэдэх учраас би шинэ үгийнхаа хичээлийг Энэ шинэ үгийн хичээлийг бол би бүлэг шинэ одоо хичээл болгож YouTube суугаад оруулах сонирхолтой байгаа. За тэгэхээр энийг бол би эхний хэлцэн та бүхэндээ дүрмтэйгээ олбод зааж өгье гэж бодлоо. За дөнгөж германд ирж байгаа буюу А1-ийн хэл сурж байгаа хүмүүс маань бол ямар нэгэн зүйлийг экстрам бар цэнгэний газар ороод цахиалахдаа ямар өгүүлбэрийг ашиглаж эдгээр үгнүүдээ хэрэглэж болох вэ гэдэг талаар би та бүхэн өнөөдөр энэ дээр зааж өгье. За тэгэлээр хамгийн нэгдүгээр зөвхөн сэрэх та бүхэнд тавих асуултууд энэ дээр харагдчихэйн. За энийг бол та бүхэн маань нэгдлэгээр нь бичиж аваад тэгээд өөрөө сайн дуудаж үзээд дуудлага сайхан сонсголоо бас сайжруулаарай. За энэ хүү асуултуудыг бол би та бүхэнд уншаад одоо монголоор орчуулж өгье. Guten Tag. Was darf es sein? За тэгэлээр сайн байна уу? Одоо юу захиалах вэ гэсэн ихний асуултанд энэ дээр харагдчихэйн. За бид номер лавчи. За 2 дугаар талхлаар шүүн фас цу трэнкен фузин. За тэгэхээр одоо танд эхлээд уух юм авчир чөхөө гэсэн утгаар энэ дээр орж ирж байна. За 3 дугаарт бол бас мөхцдүүд хэмхэн. За би энийг бол өнгөөр ногоон өнгөөр тэмдэглэсэн мэн. Чи юу уух вэ гэсэн асуулт ирж байна. За үйтгийнхэнтэйгээ бол чи гэж харилцдаг байгаа дүүцэн гэж ярьдаг. За хүндэтгсэн хүмүүстэйгээ болон албаны хэлгэнд бол энэ дээр сицэн гэж ярьдаг тийм үү? Бас мөхтэн зэдэх хэмхэн гэдэг энэ дээр харагдаж байна. За 5 дугаарт бол бас staff их энэнд бүрингэн. За тэгэхээр би танд юу авчирч өгөх вэ гэсэн утгатай асуулт энээр байж гэн. За 6-аад бол бас хатан зэгээр нь цөмдөх юм гэн та юумар байна гэсэн асуулт энээр байж гэн. За эсвэл та юу ухсан бол ч юм уу те бүр илтгэр. За 7-аад бол мөхтөн зэ анин кафе дринкин гэд та кафе уумар байна уу гэж тулгаж асууж гэн. За 8-аад бол Darf es sonst noch etwas sein? За тэгэхээр өөр зүйл та захиалах уу гэсэн утгатай энэ 8 дугаар асуулт орж ирж байна. За эдгээр асуултуудад хариулахын тулд та энэ хүү үйлбэрийг хэрэгжүүлж болно. За би энэ дээр бол усыг орлуулад одоо үйлбэрийг зохиогоо төвччихсэн байна. Ich hätte gern ein Wasser bitte. За тэгэхээр das Wasser гэдэг үг байгаа. Бүгдэрийн мэдж байгаа. Das Wasser. За das Wasser гэдэг үг маань за томор бичнэ. Үл нэр үг учраас За das Wasser гэдэг үг маань бол үн бүтэмтэй артикль ein Wasser болж байгаа. Ein Wasser гэдэг үн бүтэмтэй артиклээр орж байгааг харж байгаа та бүхэн маань. За тэгэхээр бид бүхэн акузативийн хичээл, нэр үгийн хичээл дээрээс акузатив үн бүтэмтэй артикль яаж хурдгийг мэднэ хэрэв та бүхэн мэдэхгүй бол нэр үгийн хичээл рүү ихэж ороод үзээрэй. За тэгэхээр энэ дээр бол би усыг уумар байна гэдэг утгаараа ich hätte gern ein Wasser гэдэг энэ акузатив хэлбэрээр зогсож байгааг харж байна. За ингээд дараагийн хэлбэр бол их нэмээ einen Wein. За тэгэхээр энэ бас дахиад нөгөө акузатив маань харагдчихэйн. Einen Wein гэд. За was gibt zum trinken? Зөвхөн та бас асууж болох нь юу уух юм өөр юу байгаа вэ гэдэг асуулт. Энд дөр орж ирж байна. За дараа нь бол энэ дээр цахим тушаах хэлбэрээр bringen Sie mir bitte einen Saft. За надад saft аваад ирэхгүй юу гэсэн утгаар энэ дөр орж ирж байна. За einen гэдэг нь бас акузатив хэлбэрээр орж байгаа та бүхэн маань харж байна. За одоо ингэ шинэ үг рүү оръё. За энэ үгнүүдийг бол та бүхэн маань мэдчихэж байгаа. Дэмэлх, дэмэлхэ, хайсэ мэлх. За энэ дөр бол ди гэдэг одоо эм үг байгаа учраас энэ дөр юу маань тэмнэг нэрийн арталт бол э үсэг залгагдаад хайсэ мэлх гэдэг нэгэд орсон байгааг харж байна. За ди соя мэлх. За одоо ургамлаас гаргаж авсан, үндсээс гаргаж авсан мэл. За, димандал мэл. За, тэгэхээр үр тарианаас, үрнээс гаргаж авсан мэл. Лактоз энэ толгоонд гэхлээр одоо амтны гаралтай сүүнээс хашилтай гэсэн утгаар орж байна. Мэл энд энэ кафе гэсэн. За, эдгээр үгнүүдийг бол би заавал бүгдийг нь уншиж өгөх тах шаардлага байхгүй та бүхэн маань орчуулад уншаад. За, тэгээд өөрсдөө өдөртнөө одоо яриандаа хэрглэж болох юм байна. За дараагийн үгэлбэр бол Würdest du mir bitte einen Orangensaft machen? За надад Orangensaft хийгээд өгөхгүй юу? Тэгээ Orangensaft, die Orangensäfte гэдэг олон тоон дээр орсон байна.
За дараагийнх бол эдгээрүүдийг та бүхэн маань бичиж аваад өөртөө Google-ээр дуудаж үзээд бичиж авах нь шүү. За энэ дээр бол би бас хэрэглэгддэг үгтэй нь кафе, the coffee, the cafes. За энэ дээр бол үл үгтэй нь хамтд нь оруулсан байна. За энэ дээр бол тэмдэг нэртэй хамтд нь оруулсан байна. За дараагийнх бол das Bier. Энэ та бүхэн маань харж байна. Der Tee, die Tees, das Eis, die Cola, die Colas, das Wasser. За энэ дээр бас klares, sauberes, frisches, kaltes Wasser гэдэг ингээд бас тэмдэг нэрүүд нь орсон байна. Wasser mit Kohlensäure oder ohne Kohlensäure. Газтай, газгүй гэсэн утгаар энэ дээр харагдчихээн. Der Wein, die Weine, weißer Wein, roter Wein, süßer Wein гэдэг ингээд бүгдгийн сахыг хэлж үзээд энэ дандаа хамтдаа хэрэглэгдэг өгнүүд байгаа учраас хамтд нь сэжлээд та бүхэн маань энэ хүү анхааралтай.